Өнөөдрийн бичлэгээр Stone Chiller татна. Stone Chiller дарна. Би Stone Chiller татцсан. Би тэгээс ийм олон утгаар үнсэлцэж үтсэн. M 9 за хаяа хаяа. За, одоо эхлэе. Хэдүүл цааш. Зөвхөн Deagle. Зөвхөн Deagle. Зөвхөн Deagle. Тэгээ би тоглож үзсэн чинь энэ тоглогчдын нэр болгон пот гэдгээр эхэлсэн байгаа учраас эдгээр нь огт гэсэн юм шиг байлээ. За, би энэ дээр эхлэж байгаа юм. Ямар аймар гялтаа чижтэй гялтаа чи. Оо, ямар тэр пот гэж байгаа пот. Одоо бүгдээрээ пот. Би саяхан M4 A1 авч би ямар. Зөвхөн Deagle. Долоон цэцтэй, долоон цэцтэй. Манайх энэ нөгөө нэг юу хураадаг юм биш. Харин нөгөө дэлгэрдэг байгаа гэдэг. USP гэ Deagle гэсэн гэсэн шүү дээ. Эхний раунд манай хүн юу авцсан юм бэ, тийм авцсан. Ээ, суугаа. Terrorists win. Өөр нөгөө тал руу орлоо. Би ингэж урвдیں۔ Ээ, эн чинь энийг нээрээ би энэний нэр элсэн. Deagle гэсэн шүү дээ. Мартаад ах юм. Одоо отоол явна зөвхөн. Одоо өөр боломж авахгүй шүү дээ. Эднэртэй хутгал нэг газар очсон байж шүү дээ. Тэр газар нь байгаа ингээ яг ингээ нэг харахгүй байна гэж бодсон шүү дээ. Planting. Наа нуугдах гэхээр яаж. Counter-terrorists win. Тэр харалтай аймар аваад тээ. Бүр 10 дээр тулцсан, бүх зүйл нь max дээр тулцсан байгаа шин. Тийм хурдан аймар хурдан байлээ. Би нэг эхний тоглож үзье гэж бодоод хязгааргүй нөгөө нэг gold тай болохоор нь бүх би яагаад суугаад байна. Мартаад ах юм. Deagle авна гэдгээ. Зөвхөн Deagle авна гэж бичлэгийн эхлэн дээр хэлсэн байна. Ээ. Ганц хутга явчих уу? Аймар зандарлаа шүү дээ. Ганц хутга явах боломж байдгүй л. Terrorists win. Самаа тэмдэглэж явахад нь очиж зүгээр шууд үлээд буураж ич. Эднэр нь болов Deagle авна шүү дээ. Spice-ийн нөгөө нэг юу тоглоом гэхээр хаяж. Йоо, Deagle. Oh my God. Нэг харж. Гурав дахь юм байхгүй гэсэн чинь 95 раунд юм уу? Контрол хийж болдсон байлээ. Одоо нөгөө пестийн эндээс дээр болж за дарж. Terrorists win. Манайхан Deagle ийг авчих. Ээ, амжсангүй амжсангүй, ямар азгүй юм бэ? Миний Deagle ийг ч авч явчихсан гэж. Энэ бол нэг олон юутай юм аймар гоё зохидог юм байлээ энэ Deagle. Үнэн гоё тасархай амттай жаахан юм шүү дээ. Эднэрийнх нь бас кросс гэнэ юу н шинэлэн тулцсан байж юм ааш. Bomb has been planted. Terrorists win. Хүн хальт очоод ингээ бүлгэн штэ, ингээ жишээлбэл ингээ одоо юу гэж тайлбарлах юм та нарт. Ингээд нэг газар ингээ бүлэнгүүд ингээ хаанаа штэ. Тэгээд штэ хүмүүсүүд ороод ингээ хүмүүсийг бүлчдэг штэ, ингээ арай өөр газар руу ингээ харж байгаад ингэж орлоо шууд ингээ бүлчдэг штэ. Харин тэд нар шаа. Тэгж харж исэн аймар хурдтай сэнстэй. Зүгээр та нар сэнсэн гүйцэн гэвэл байш шүү. Тэгээд лайк болон subscribe ба дараарай. Надад нэг их үзэлт ирээд байдаг юм билээ. Би яаж сурч уу? 8 килл. Би одоо бичлэгийн дараа дахиад дараагийн бичлэг дээрээ би штэ мэрэгэн гэж дараагийн биш. Энэ дээр бол ап авна гэж худлаа юм байла. Апных нь нөө юу дурныг нь эргүүлэх гин штэ. Тэгэхээр аймар хурдтай аймар шиг удаа. Би бүр ядаргаатай ингээ болж штэ. Аймар удаан шахаа. Counter-terrorists win. Damage. Shit. 99% damage. Like and subscribe дараа та нар ч нөгөө юу яадаг штэ. Юу яадаг вэ? Би гажиг нөгөө нэг оросоор орцсон. Тэгээ юуг нь ч ойлгохгүй. Яад оросоор орцсон бэ гэдэг нь штэ. Харин хэлсэн чинь гид мэдэхгүй оросоор хүчээр оруулсан. 17 damage. Ямар Terrorists win. Нэр control bottom хийх нь нэг муу зүйл тал нь штэ. Би штэ өөрийнхөө авах байсан kill ийг л алдчих юм. Би FAMAS аа бүр би бараг нэг өдөр өчигдөр л энэ юу татсан юу лээ. Control bottom, control bottom. Алчлаа. No damage авсан. Эмбро. Ханы Terrorists win. Аймар хурдан сэнстэй байгаа дээ. Я, сүнс мааш. Аймар шиг хурдан сэнстэй. Уул нь би тэрийг алчиж чадгаар л байсан л дээ. Гэхдээ бичлэгийн өмнө би зөвхөн бийг л ашигланаа гэж. Counter-terrorists win. Yes. Манай тал нэг одоо манай тал манай хүн гэхдээ амар юм аа. Ээ чи энүүр сугарна уу? Гэхдээ энүүр л шүү. Санаа ингээс ингэж хоёр нь бүлж болт юм билээ. Тэр шүү дээ. Нэг суг тал нь бол шүү дээ. Аптуулаш. Terrorists Тэр win. нөө аймар автж байгаа зү. Гэхдээ нэг тэд нар л бол апл аймар хурдан явдаг юм шиг лээ. Харин шүү дээ надад бол шүү дээ. Тэгэхэд шүү дээ за би та нарт жишээ харуулъя заа. Аймар чил болно. Жишээлбэл би энд байгаа шүү дээ. Тэгээд энд байгаа хүний харахаас ч өмнө намайг алчихдаг. Ийм гаж дуртай юу байна гэж.. Гэхдээ одоо би харж чадахгүй байгаа. Control bot хийнэ. Terrorists Тэгэхээр win. бид нэг нэгээр буудаад байдаг мөртлөө сэнс нь аймар хурдтай шаагаад байдаг. Зарим нөгөө нэг юугаар бол аймар удаан унилдаг. Одоо ч ингэж удаан байна. Би Butterfly авч нэг тоглож байлаа. Одоо тэгээ бүх бутонууд байгаа шүү дээ. Тэр бүх бутонуудаар би бүгдэнгээр нь тоглож байсан. Ямар аймар юм бэ та нар? Terrorists win. Тэгэл болчихдог. Аа, би бол нь бол Eagle биш. Юу биш, Эндрю аа нэг авчвал ганц раунд. За, би одоо шүү дээ. Terrorists win. Хоёр буудаад алчдаг эцтэй. Ээ, суугаа. Хожигдох юм бол өөрийгөө өгсөн тооцоорой. Тоор арай. Terrorists win. Би бичлэг хийдэг. Одоо ингээ ялсан талаар заримдаа болчихно. Йоо. За, би одоо нэг бууны хэсгийн авчиад бичлэгээ яаж Butterfly-аар нэг тоглож үзье юм. Нээрээ би та нар чи Butterfly гэдэг. Butterfly. Гач. Би болсон байлаа нээрээ. Юуг нь юу гэлээ? Ээ, суугаа. За, би дараагийн бичлэг дээр үзүүлье заяа манайхаа. За, баяртай..